Эмийн хууль бус судалгаа дэлхийн нийтийн санаа зовоосон асуудлын нэг болоод байна. За өөрөөр хэлбэл дэлхийн зах зээлд худалдаалагдаж байгаа 10% буюу 10 эм дутмын нэг нь хуурамч байна гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас дүгнэжээ. Харин энэ худалдаа манай улс шиг хөгжиж байгаа орнуудад их байгаа юм байна. Ер нь бол иргэд одоо анхан шат сурж нэг хамгийн анхан шатнд таних арга бол мэдрэхүй арга байгаа тийм. Энэ бол эмийн хайрцаг, савлалт, баглаа бодол, битүүмжлэл, хаяглал, хэрэглэх заавар, тэгээд эмийн өнгө, байдал гэсэн энэ хамгийн түрүүнд энэ гадна байдлыг таних боломжтой. Гадна байдлаар нь таних боломжтой. Үүний дараагаар бол дандаа мэрэгжлийн, нарийн мэрэгжлийн шинжилгээнүүд хийгддэг байгаа. Манай улсын бүртгэл бүртгэгдсэн эмийн бол хайрцаг, сав, баглаа бодлын мэдээлэл бол одоо эмийн бүртгэл байцмэд гэдэг энэ цахим програмд бол орсон байдаг. Тийм учраас одоо та магадгүй таны ууж байгаа юм хэрвээ с ิจ гтэй санагдал хайрцаг сав баглаа бодлын тулгууртай магадгүй таны авч уух гэж байгаа юм бүртгэлтэй үгүй юу гэдгийг тэндээс бас шалгаж үзэх боломжтой байгаа. Энэ бол эрүүл мэндийн яамны WMOHC эмийн гэсэн вебсайт руу ороод эмийн бүртгэл лайцмын гэсэн шууд холбоосоор холбогдож ороод үзэх боломжтой. Энд бол улсын бүртгэгдсэн эмнүүдийн сав баглаа бодол хэрэглэх заавар ер нь бол байж идэг байгаа. Тийм учраас хамгийн түрүүнд одоо хамгийн энгийн мэдэх боломжтой арга бол энэ юм аа. Улсын бүртгэгдсэн биологийн бүтээгдэхүүнийг сурталчилж болно. За сурталчилгаанд юуг анхаарах вэ? Хориглох зүйл нь юу ах вэ гэхээр одоо юу гэдгийг жишээ нь тухайн эмийг зөвхөн худалдан борлуулах зорилгоор одоо нэг ашиг хөөсөн агуулгаар сурталчилж болохгүй. За тэгээд нөгөө тухайн эмийн нөгөө гаж нөлөө бодит нөгөө мэдээллийг дарагдуулж зөвхөн сайн үүнээс өөр юм байхгүй ч гэдэг юм уу те нөгөө хэд дүүл гэсэн сурталчилгааг явуулж авах болохгүй гэсэн юм бол холбогдох залтууд байгаа л та. Тэгээд ерөнхийдөө бол яг өнөөдрийн байдлаар бол явж байгаа зар сурталчилгааг харахад зөвхөн телевизээр нэвтрүүлэх нэг одоо нөгөө богино хэмжээний зар сурталчилгаа гэдэг чинь 10-15 минут секунд 30 секунд ч гэдэг юм уу. Тэднийг бол яг эм хангамжийн байгууллагууд ялангуяа эмэндээ бол энэ зөвшөөрлийг бол ерөнхийдөө аваад хэрэгсэн зар сурталчилгаагаа хийгээд ч хэрэгсэн. Иргэнд яг ямар эмийн хэрэглээтэй холбоотой ямар мэдээлэл өгөх талаар бол юу хацсан хийсэн. Ерөнхийдөө бол эмийн зар сурталчилгаа арай гоё хэвтрэлтэй орцсон явж байгаа. Биологийн идэвхтэй бүтээгдэхүүний хувьд ихэнхдээ нөгөө нэг юугаар цахим хуудлуудаар тэгээд сонин сэтгүүл гэж нөгөө нэг зар сурталчилгааны холбогдлолтой нөгөө нэг мэдээллийг юугаар FM радиогоор бол явцдаг. Тэднийг бол ерөөсөө манайхаар хянуулсан юм бол байдгүй.